Өглөө нийт төргийн үзэгчтэй та яг одоо гэрээсээ гарах гэж байна уу? Тэгвэл нийслэл Улаанбаатар хотод 3 градусын дулаан хурд тунцас орсон байдалтай байна. За өнөөдрийн хувьд бол өдөртөө нийслэл Улаанбаатар хотод үүл багасаж хурд тунцас бол орохгүй. Харин орон нутгийн хувьд бол ерөнхийдөө баруун аймгуудын нутгаар бол үүл багасаж хурд тунцас бол орохгүй байгаа. За температурын хувьд бол ерөнхийдөө баруун болон говийн аймгуудын нутгаар 10-15 градус, за төвийн аймгуудын нутгаар бол өнөөдөр үүлэрхэг. За нутгийн зарим газраар бол хурд тунцас нойтон цас орох төлөвтэй. За температурын хувьд бол төвийн аймгуудын нутгаар 8-13 градусын дулаан байх нь, харин говийн аймгуудын нутгаар өнөөдөр үүлэрхэг. За нутгийн бороо бол орохгүй. Температурын хувьд 10-15 градусын дулаан байх бол зүүн аймгуудын нутгаар өнөөдөр үүлэрхэг. За нутгийн өмнөд хэсгээр бол бороо, харин хинтэн унсаар бол хурд тунцас орох төлөвтэй. Температурын хувьд зүүн аймгуудын нутгаар бол нэлээд сэрүүлсэн байдалтай, буюу 5-10 градусын дулаан байх нь. За нийслэл Улаанбаатар хотод бол өнөөдөр өдөртөө бол 9 градусын хүрч дулаан болох төлөвтэй. За маргааштай бол өдөртөө 11 градус. Ерөнхийдөө энэ 7 хоногт харьцангуй сэрүүхэн байх боловч баасан гарагаас бол багцрын эргээд дулаарах төлөвтэй байгаа. За ойрын хоногуудын цаг агаарын төлөв байдлаар бол маргааштай зүүн аймгуудын, баруун аймгуудын нутаг, за төвийн аймгуудын нөгөөдөр бол 28-нд бол төвийн аймгуудын нутаг, за 29-нд бол зүүн аймгуудын нутгаар бол бороо хурд тунцас орох төлөвтэй байгаа. За өнөөдрийн хувьд бол зүүн аймгуудын нутгаар нэлээд хурд тунцас орж нойтон цас орох төлөвтэй байгаа учраас хөдөө орон нутгийг зорох гэж байгаа. За нэг ялангуяа зүүн аймгууд руу зорчих гэж байгаа жолооч нартай хамдаа хэлэхэд бас авто замын хөдөлгөөнд бол анхаарал болгоомжтой оролцож, за халтарга гулгаа үүсч болзошгүй учраас бас хурдаа тохируулан яваараа гэж зөвлөх байна.